Сүүлийн жилүүдэд Монгол улсад хөрөнгийн зах зээл эрчимтэй хөгжиж байна. Иргэд тус салбарыг ягаан цэнхэр тасалбараар төсөөлдөг байсан үе хэдийн өвлөрч, бизнестээ хөрөнгө оруулалт татах, мөнгөө хөрөнгөө өсгөх бас нэгэн гарц гэж харах болжээ. За өнгөрсөн онд Монголын хөрөнгийн биржээр нийтдээ 860 гаруй тэрбум төгрөгийн арилжаа хийж, түүхэнд амжилт тогтоож байсан бол энэ жил хамгийн олон компани шинээр болон нэмэлт үнэт цаас гаргаж хамгийн их хөрөнгө босгосон жил болж байна. За Монголын хөрөнгийн биржийн сар бүр иргэдийн хөрөнгийн зах зээлийн мэдлэгийг дээшлүүлэх зорилготой сургалтыг зохион байгуулж ирсэн. За Голомт банк тус ажлын цар хүрээг өргөтгөх зорилгоор хөрөнгийн зах зээлийн сургалтын танхимыг тогтоож өгчээ. За танхимын нээлтийг тохиолдуулж Монголын хөрөнгийн биржийн гүйцэтгэх захирал Алтай болон Голомт банкны гүйцэтгэх захирал Ган Зоригнаар хөрөнгийн биржийн 5746 дахь удаагийн арилжааг цаана зохиж эхлүүллээ. Голомт банкны зүгээс бол хөрөнгийн захын хөгжлийг бол банк дэмжиж ирсэн. За одоо тэрхүү одоо дэмжлэгийнхээ бас нэг одоо ажиллагаа болгож хөрөнгийн биржид одоо брокерууд, хөрөнгийн захт оролцогч дилерүүд, нийт мэрэгчлэнүүд одоо зориулсан сургалтын танхимыг одоо тохижуулж өгч бас тодорхой хэмжээний хөрөнгийн захын хөгжилд өөрсдөө тусыг хувь нэмрийг оруулахыг одоо хичээлээ. Тэгэхээр 2018 оны үед бол хөрөнгийн захын үед бол сэргэлтийн жил болж байна. Хөрөнгийн зах хэрвээ сайн хөгжиж чадах юм бол банкны зах зээл дээр хэтэрхийх одоо ачаалал болж ирж байгаа. Санхүүгийн захын одоо энэ ачаалал маань хөрөнгийн зах руу тархаж эргээд одоо зээлийн хүү буурах эдийн засаг тэнцвэртэй хөгжил одоо ирэх юм давуу талууд боломжууд бүрдэх юм аа. Бид нар урд өмнө бол тодорхой түвшний шалгалт одоо сургалтууд хийдэг байсан бол бид нар одоо цаашдаа улам Голомт банкныхантай хамтарч улам одоо цааш цааштай агшин шатны түүнчлэн бас хөрөнгө оруулалтын чиглэлээр одоо хөрөнгө оруулалтын менежментийн чиглэлээр бид нар сургалтууд хийх гэсэн юм төлөвлөгөөтэй байж байгаа. Голомт банкны зүгээс бол энэхүү одоо дэмжиж байгаа ажлын үг гэхээр та бүхэн мэдж байгаа сүүлийн үед хөрөнгийн зах зээл бол нэлээд хөгжиж байна. Хөрөнгийн зах зээлийн хөгжил гэдэг бол өөрөө санхүүгийн зах зээлийн хөгжлийн нэгэхийн хэсэг. За хөрөнгийн зах зээл, санхүүгийн зах зээл, банкны зах зээл гэдэг бол өөрөө Монголын хөрөнгийн одоо зах зээл, Монголын эдийн засгийн хөгжлийн нэг томоохон одоо суурь. Хөрөнгийн зах зээлийн сургалтын танхимыг нээснээр хоёр байгууллага хамтарч хөрөнгийн зах зээлийн шинэлэг сургалтуудыг зохион байгуулахаар энхүү төлөвлөж байна. За тодруулбал мэрэгжлийн хөрөнгө оруулагчид хөрөнгийн зах зээлийн судалгаа, анализийг хэрхэн хийх, зөв шийдвэр гаргах зэрэгт суралцвал брокер дилерүүдийн хувьд дэлхийн хөрөнгийн зах зээлийн хөгжлийн чиг хандлага, бүтээгдэхүүн үйлчилгээний онцлог зэрэгт суралцах юм а. Зарим компани гүйцэтгэх удирдлагуудад усаагаар мэд хэрэгтэй байдаг. Хөрөнгө оруулалтыг хэрхэн татах талаар зөвлөгөө мэдээлэл өгөхөөс гадна амжилттай хөрөнгө оруулалт хийсэн компаниудаас туршлага судлах боломжтой болно.